За номын санаантай хүмүүсийн 12 дугаар сарын урамсгалын ямар ихийг харцгаая. За одоо номын санаантай гэрхшээгч Бархасаад гарагийн мэлхийн орд буюу таны 8 дугаар хавуулт дээр зочилсон байгаа урт хугацаанд 1 жилийн хугацаанд 25 оны 6 сараас дараа 26 оны 6 сар хүртэл 1 жилийн хугацаанд номууд тийм хилэнцлэг байгаа. 8 дугаар хаваас энерги илүү их эрчимдсэн байгаа. Магадгүй зарим номууд тийм залхуурж байгаа. Эсвэл ямар нэгэн амархан аргаар мөнгө олох, шундлаа хүслээ дүүргэх хүсэлтэй байгаа. Магадгүй өөр хүний мөнгөөр эсвэл өөр ямар нэг өв залгамжлал эсвэл санхүүжилт, даатгал гэх мэтлэн сэдвүүдээр дамжиж мөнгө олох тийм адтай байгаа жил бас өрнөж байгаа гэж магадгүй юм. Магадгүй зарим номууд хэтрүүлэн ажиллах, хэтрүүлэн ямар нэгэн зүйлд автан донтож хийх, эсвэл хэтрүүлэн мөнгө үрэх, эсвэл нэг бол их мөнгөтэй болоод нэг бол нэг мөнгөгүй болчих юм уу те. Тийм ямар нэгэн байдлаар жоохон хэтрүүлэхтэй өөрийгөө хянаж чадахгүй байгаа, хийдэж байгаа ч юм уу те. Эсвэл их архиуж байгаа, их тамиг татж байгаа ч юм уу. Гэх мэтлэнгээр ямар нэгэн таны хийж байгаа зүйл юу ч байсан бай. Хэтрүүлэхтэй хандлагууд эрчимдсэн. Тийм энерги нөөцлж залхуурж жагаад нэг босоод бүгднийг хийдэг гэх мэтлэн нэг тиймэрхүү энергитэй байгаа гэж хэлэхэд бас болох юм аа. Өдөр тутмын рутин нь жоохон тогтворгүй, өөрөө хянах чадваргүй байгаа ч юм уу, эсвэл ямар нэгэн тийм сэтгэл хөдлөлөөрөө юмсыг ингээд шууд хийх гээд байгаа хандлага бас эрчимдэж байгаа гэж магадгүй. Сөрөг тохиолдолд 8 дугаар хаваас нь өвчин, өвдөх, сэтгэл санааны хямрал, сандрал, стресс гэх мэтлэн сэдвүүдийг асуурт дагуулдаг учраас ийм эрүүл мэнд, бие болон сэтгэл санааны эрүүл мэндийн асуудлууд нь илүүхээр эрчимжинд хэлж байгаа, өөрийгөө асууд алгах шаардлага гарч байгаа ч юм уу те. Тийм хугацаа өрнөж байна. За одоогоор 12 дугаар сард бол таны номын орд дээр маш олон гаргууд байна. Нар, сугар, ангараг, удахгүй бууд гараг бас очино. Тэгэхээр ерөнхийдөө бол маш олон үйл явдлууд өрнөн номын орд дээр аспектууд олон аспектууд өрнөн. Тэгэхээр энийг сайн муу гэж хэлээд бол хэцүү боловч яг нэг үгээр бол маш завгүй, хөдөлгөөнтэй завгүй байна гэж хэлж болохоор байна. За гэхдээ ерөнхийдөө бол саут нодын нөлөө, санчир гарагийн нөлөө бас орж ирж байгаа учраас энэ сард баг зэргийн сэтгэл санааны хувьд жоохон доогуур даун байх ч юм уу те. Баяр ёслол болоод хөөрж баясах гэхээсээ илүү жоохон өөрийгөө үсгээд өөрийгөө юм хуучин зүйлсээ хаях ч юм уу те. Эсвэл ямар нэг өөрийн хуучин персоналитиг хаяхыг хүсэж эсвэл гадаад төрхөө илүүхээр өгөөсгөж шинээр бий болгохыг хүсэх ч юм уу. Баг зэргийн тийм даун сэтгэл санааны хувьд тийм баясгалантай биш байж бас магадгүй гэдгийг санаарай. Завгүй байна гэж хэлсэн шүү дээ. Тэгээ завгүй байна гэдэг нь нэг талаас ажилдаа хитрхийх, автомж донтох, эсвэл хитрхийх хариуцлага их үрж, дарамт, шахалт мэдрэх ч юм уу бас байж болохоор байна. Тэгэхээр ерөнхийдөө бол 12 дугаар сарын 25 оны сүүлийн сар бол тийм гоё бол биш, жоохон сорилттой сар болж өрнөх байх гэж таамаглаж байна. За тэгээд Нептуны нөлөө нэлээд орж ирж байгаа. Тэгэхээр 12-наас 15, 19-наас 21-ний өдөр, 23-наас 24-ний өдөр. Эдгээр өдрүүдэд Нептуны нөлөө орж ирж байна. Далайн гарагийн нөлөө орж ирэхээр таны бие чинь суйлдаж ядрах, манрах, ирч хүчгүй болох, тооцоололгүй болох, сэтгэл хөдлөлөөрөө хандах хандлагуудыг эрчимжих, эсвэл өөр тохиолдолд бие чинь суйлдаж ядарсны улмаас эм тан ууж эмчилгээ хийлгэж, эсвэл арх тамхи хэрэглэж, амттай хоол, чихэр, кофе хэрэглэх гэх жишээний тийм жоохон замбраагүй амьсгалаараас нөлөөлж магадгүй. Тэгэхээр энэ Нептун буюу далайн гарагийн нөлөө орж ирж байгаа эдгээр өдрүүдэд баг зэргийн анхаарал болгоомжтой байхад илүүдэхгүй болов уу гэж зөвлөж байна. Хэрвээ та ямар нэгэн чухал үйл хэрэг хийх чад, чухал гэрээ хэлэлцээр хийх гэж байгаа бол яг эхний 10 хоногт амжуулаад хийгээрэй гэж зөвлөж байна. 7 болон 10 дугаар хавсын харцгаая. Энэ хайр дурлал болон ажил мэргэжлийн сэдвүүдийг бууд гарагийн хөдөлгөөнөөс харах болно. За эхний 10 хоногт бол Бархасаад гарагийн нөлөө орж ирэх учраас нэг харилцаа, гэрээ хэлэлцээр, хайр дурлал, эсвэл ажил мэргэжил, карьерийн сэдвийн хүрээнд эрэг таатай өсөлт хэрэглэлтэй байх болно. Энэ сонгон шалгарах, ажилд орох, эсвэл өөрийнхөө хийж чаддаг зүйлсээ ингэж бусдад харуулж ингэж өөрийнхөө чадварыг нотлох ч юм уу те. Эсвэл танд хэрэгтэй, танд тус болох танил тал
хамтрагч партнерууд гарч ирэх ч юм уу энэ нь азтай байх боломжтой. Харилцаа холбоо болон ажил мэргэжлийн хувьд азтай байх өдрүүд бол 12 сарын эхний 10 хоног байх болно. За 2-наас 11-ний хооронд болон сарын сүүлээр яг шинэ жилийн хэд хоног 27-наас 1 сарын 2-ын хооронд эдгээр өдрүүдэд санчир гарагийн нөлөө орж ирнэ. Тэгэхээр харилцаа холбоо болон ажил мэргэжлийн сэдвийн хүрээнд хүнд хэцүү даван туулах асуудлууд, эсвэл ажил нь удаашрах, эсвэл харилцааны холдон салах ч юм уу, эсвэл хосууд биеэрээ жоохон хол хөндөй байх ч юм уу те. Эсвэл ямар нэгэн тийм нухацтай хандлага илүүхээр өрнөх боломжтой санчир гарагийн нөлөөнөөс удаж ажил мэргэжлийн хувьд, харилцааны хувьд баг зэргийн хүйтэн хөндөй, эсвэл ямар нэгэн зүйл ажиллаа хийгээд илүү хариуцлага өрөөд даван тулах сорилттой байх үеэс бас байж болох юм аа. Энэ 2-наас 11 бол 2-наас 11-ний өдөр болон 27-наас 1 сарын 2-ны өдрүүдэд энэ эдгээр өдрүүдэд. За 9-нээс 12-ны өдрүүдэд Тэнгэрийн ан гарагийн нөлөө орж ирнэ. Тэнгэрийн ан гарагийн нөлөө нь ажил мэргэжил болон таны хосын харилцаанд гинтийн таамаглаагүй төлөвлөгөөнөөс гаднах байдлаар нөлөөлнө. Энэ үед гинтийн байдлаар салж хөндөрөх, эсвэл гинтийн байдлаар ямар нэгэн хүмүүстэй уулзах, эсвэл ажлын газар чинь гинтийн тэм таамаглаагүй үйл хэрэг тохиох боломжтой өөрчлөлтүүд тохиож бас магадгүй. Өөр тохиолдолд таны дээд албан тушны тушаалтай хүмүүс ч юм уу өөрчлөгдөх ч юм уу ямар нэгэн байдлаар энэ зур сайн муу гэж хэлэхээс илүү гинтийн байх болно. 18-наас 23-ны өдрүүдэд өмнөд занхлагийн нөлөө орж ирнэ. Тэгэхээр ерөнхийдөө бол 9-наас 12 18-наас 23-ны өдрүүдэд санчир болон өмнөд занхлаа хамт орж ирж байгаа учраас хайр дурлалын хувьд бол энэ үед ингээ хосоосоо хөндөрөөд харилцаагаа цэгцлэн дуусгаж байгаа уур амьсгалтай бас байж болно. Эсвэл энэ ямар нэгэн гэрээ хэлцээр ямар нэгэн нэг харилцаад бүх төрлийн нэг харилцаа үнд хамааралтай. Эсвэл энэ үед аль нэг хийж байгаа ажил хийж байгаа болол ажлаа цэгцэлж дуусгах. Эсвэл ажлын газраа цэгцлэх өөр тийш нөхөж байгаа болов ч юм уу те. Эсвэл шалтгаан нь ямар ч гэж болно. Жохон хүнд хэцүү хэрнээ бас тэрийг ингээд дуусгаад цэгслээ тарьж явуулах уур амьсгалтай харагдаж байна. За хосын харилцаан дээр бол баг зэргийн салах нөлөө салж магадгүй нөлөөтэй байгаа учраас ерөнхийдөө 12 дугаар сарын дунд хэсгээс баг зэргийн болгоомжтой байгаараа хэрвээ салахыг хүсэж байгаа бол энэ үед бол салахад тохиромжтой цаг үе явах болно. За 4-р хавас буюу гэр бүл орчин суудаг газрын сэдвийн хүрээнд уур амьсгал ямар байхыг харцгаая. 11 сарын 23-наас 12 сарын 10 эхний 10 хоног болвол гэр бүл орчин суудаг газар үйл хөдлөх хөрөнгөтэй холбоотой гэрээ хэлэлцээр эсвэл ямар нэгэн бичиг цаасны ажил хэрэг хийж магадгүй. Өөр тохиолдолд энэ бууд гарагийн нөлөөнөөс үүдэж гэр бүлтэйгээ харилцан ярилцах, хамаатан садантайгаа холбогдох гэх зэрэгээрээс нөлөөлж магадгүй. Эсвэл нүүц сууж магадгүй юм. 2-наас 11-ний хооронд мөн нэг ижил цаг хугацаанд мөн санчир гарагийн нөлөө орж ирнэ. Тэгэхээр санчир мөн билүү? Энэ хугацаанд бас л холимог уур амьсгалтай байх юм байна. Нүүц суух, уулзаж хүмүүстэй гэр бүлийн цусан хаан төрлөлөө хамаатан гэр бүлтэйгээ ярилцах гэх зэрэгээрээс нөлөөлнө. За 2-наас 14-ний хооронд ангар гарагийн нөлөө орж ирнэ. Тэгэхээр энэ хугацаанд бол жоохон онцгүй байна. Гэр бүлтэйгээ муудалцаж эсвэл оршин суудаг газар чинь ямар нэгэн тийм чимээтэй эсвэл ямар нэгэн зүйлс эвдрэх эсвэл хүмүүстэй муудалцах, гэр бүлийн гишүүдтэйгээ харилцаа муудах гэх зэрэгээр нөлөөж магадгүй учраас баг зэргийн болгоомжлоход илүүдэхгүй болов уу гэж бодож байна. За тэгснэ 12 сарын 21-ний аспект бол эерэг байна. Тэгэхээр 18-аас 24-ний хооронд гэр бүл орчин суудаг газартай холбоотой эрэг таатай үйл хэргүүд тохиох боломжтой. Гэр бүлтэйгээ цагийг зугаатаа өнгөрүүлж, амралтын байдлаар өнгөрүүлж болохоор харагдчихэв. Венусын нөлөөс орж ирж байна. За 27-наас шинэ жилийн үеэр бол бас л нүүц суух, мэдээлэл дамжуулах, эсвэл ямар нэгэн гэрээ хэлэлцээртэй үйл хөдлөлтөй холбоотой гэрээ хэлэлцээрийн асуудлууд нэлээд хөндөгдөх бололтой. Сайн ч биш, муу ч биш, зүгээр дундаж уур амьсгал байна. Хоолой өвдчихлээ. Яагаад хоолой өвдчих вэ? За 2-р хавас болох мөнгөний сэдвийг ямар байхыг харцгаая. Мөнгөний уур амьсгал. За 2-наас 11-ний хооронд бууд гарагийн нөлөө орж ирнэ. Тэгэхээр орлого гаргалтай. Нэг мөнгө нь хадгалагдана, мөнгө их орж ирнэ, баяжин гэхээсээ илүү зүгээр орлого гарлага ихтэй. Мөнгөний урсгал эрчимдсэн үе байх бололтой энэ үе. За
2-аас 14-ний хооронд мөн ижил цаг хугацаанд ангараг гариг нь орж ирж байгаа. Тэгэхээр ангараг бол таны мөнгийг шатаах болно. Ангараг танд гинтийн зарлагдах зайлшгүй зарлагдах шаардлагатай мөнгө тийм биелүүдийг танд авчрах болно. Тэгэхээр энэ үед бол онцгүй юм байна шүү. Шинэ жилийн үеэр бас жоохон мөнгө санхүү жоохон онцгүй байна. Ер нь яг 12 сарын 15-нд ангараг таны 2 дугаар хавс мөнгөний хавс руу орно. Мөнгө шатаана. Тэгснэ 22-нд 12 сарын 22-нд нар таны 2 дугаар хавс руу орно. Тэгээ бас л мөнгө шатаана. Ердөөсөө 15-наас хойш мөнгө шатаад лах юм байна. Тэгснэ нэг сайн мэдээ гэх юм бол яг 18-наас 24. Тэгснэ 18-наас 24-ний хооронд сугар гаргийн нөлөө орж ирээд баг зэргийн мөнгө олох боломжтой. Тэгснэ 12 сарын 25-нд сугар гараг ангараг материал руу өнөх юм байна. Марс, нар бүгдээрээ 2 дугаар хавс руу нүүмгцээ сугар азар хальт орж ирж байна. Тэгэхээр баг зэргийн мөнгө орж ирж магадгүй байна. Гэтэ ерөнхийдөө бол тийм мөнгөтэй сайн амар гоё ба тийм их мөнгөтэй элбэг баян бол харагдахгүй байна. Тэгэхээр болгоомжтой мөнгөнд хянамга хандараа гэж зөвлөе. Учир нь одоо таны мөнгөний сар эхэлж шүү дээ. Capricorn season эхэлж байгаа юм чинь ердөөсөө мөнгө шатна л гэдээ ойлгоход болох байх гэж бодож байна. За тэгээд дараа жил уулзцгаая. Баяртай.